Сайн байцгаана уу? Итгэл доторх мэдлэгээ төлөв яриатаагаар танд хүрдэг Христ итгэл танин мэдхгүй подкастын маань нэгэн дугаарыг эхэлж байна. Тэгэхээр бид нэг 3-4 дугаарын өмнө динозаврын талаар товч та бүхэндээ танилцуулсан. Тэгээд энэ дотор ер нь цухас дурддагдаад өнгөрсөн дэлхийн нас, ер нь динозаврын насчлалыг яаж тогтоосон бэ гэдэгтэй холбогдоод ер нь дэлхийн нас, амьдрал хизээ үүссэн бэ гэдэг талаар өнөөдөр бид бас нэг товчхон та бүхэндээ танилцуулъя гэж бодлоо. За тэгэхээр мэдээж дэлхийн нас ер нь амьдрал хизээ үүссэн бэ гэдэг талаар хамгийн анхны баримжааг бол дэлхийн гол шашнууд гэж яриадаг тийм ээ. Тэгэхээр шашнуудын маань сударт ингэж бичигдсэн байт юм. За эхлээд хоёр хэсэгт хувааж үзье. Нэг хэсэг нь болохоор дэлхийг маш урт настай гэсэн ийм баримжааг өгдөг бол Христ итгэлийнхэн маань дэлхийг харьцангуй богино залуу настай гэж үзэж байна. За тэгэхээр бүгдээрээ буддын шашны талаар үзье. Тэгэхээр буддын шашин бол дэлхийг юу гэж амьдралын үүслийг гэж үзэж байгаа гэхээр самсара буюу дэлхий үүсээд хөгжөөд устдаг. Тэгээ тойрог маягаар ер нь буддын шашин маань цаг хугацаа үйл явдлыг нөө тойрог маягаар дүрсэлж үзүүлдэг учраас. Тэгэхээр энэ самсарагийн хүрд дотор нэг юм юу байдаг юм бэ? Мөчлөг. Тэр мөчлөг нь калпа гэж нэрлэдэг. Тэгэхээр энэ самсарагийн нэг мөчлөг калпа 90 гэсэн утгатаас санскрит үгнээс ийм үг юм байна. Тэгэхээр энэ калпагийн үргэлжлэх хугацааг бол ерөнхийдөө ингэж дүрсэлж байна л да. Купик йожина гэж санскритаар ингэж нэрлэдэг. За купик йожина гэдэг нь юу хэлж байгаа гэхээр 16 км-ийн зузаантай чулуун уулыг 100 жилд нэг удаа торгоор шүргээд илэгдүүлэх ийм хугацааг хэлж байгаа. Тэгэхээр яг дүрслээд үзэх юм бол 100 жилд нэг удаа 16 км зузаан чулуун уулыг 100 жилд нэг удаа шүргсээр тэр уул илэгдэж дуусах ийм хугацааг бол нэг калпа буюу дэлхийн нэг мөчлөгийн нас гэж үзэж байгаа юм. Тэгэхээр энэ өнөөдрийнхоор бол шилжих ухаан маань 4.5 тэрбум гэж хэлж байгаа дэлхийн насыг үзэж байгаа. Тэгэхээр энэ 4.5 тэрбумыг 355 мянга дахин үржүүлсэнтэй тэнцэх ийм урт хугацааг бол буддын шашин дэлхийн насн дээр бол ингэж юм өгдөг юм байна. За хинду шашин бас 150-аас 300 их 80 жилийн настай гэж үзэж байна дэлхийг. За тэр нь юу вэ гэхээр 4.5 тэрбум жилийг 66 мянга дахин үржүүлсэндээ тэнцэх ийм урт насыг өгч. Христ итгэл маань Библи маань өөрөө дэлхийг харьцангуй богинохон настай гэж хэлдэг те. Юудэчүүд болон бүх Христ гэдэг маань Христийн бүх урсгал гэж ярьж байгаа тийм ээ. Тэд нар маань ерөөсөө 6-аас 7,000 жилийн настай гэж үзэж байна. За энийг нь яаж гаргасан бэ гэхээр Эхлэл номын ураг, овог, аймаг үндэстэн үүссэн тэр цаг үе хүмүүсийн нэрсдийг суурлаад гаргасан. Тэгэхээр энэ үзлийг цаашаа хөгжүүлж ерөнхийдөө одоо яг ингээд Библийн өнцгөөс 6,000-аас 7,000 нас жилтэй гэж үзэх гол үзлийг гаргасан хүн бол Ирландын бишоп байсан Джеймс Уэшер гэдэг хүн байна. 1654 онд энэ хүн юу гэж үзсэн гэхээр манай эртний өмнөх 4004 оны 10 сарын 23-ны шөнө хүн төрлөختөн бүтээгдсэн гэсэн ийм тооцоо судалгаа гаргажээ. Тэгэхээр энэ хүн маань тухайн үедээ теологийн том доктор гэж яригдж том бишоп гэж яригдчихсэн учраас энэ хүний энэ гаргасан үзэл онол ингэж тогтсон юм байна. Гэхдээ зөвхөн энэ хүнээс хүн биш. Энэ тухайн үед хүмүүс тооцоолохдоо Библиэр үндэстэн тооцоолохдоо ерөнхийдөө манай эртний өмнөх 353 он, манай эртний өмнөх 3761, манай эртний өмнөх 3953 гэсэн ийм тооцоо гаргаж ирсэн. Бас нэг сонирхолтой зүйл нь таталцлын хуулийг нээсэн Исаак Ньютон хүртэл бичээс дээр үндэслээд манай эртний өмнөх 4000 онд хүн төлөвлөлтөм үүссэн юм а гэсэн ийм таам төвшүүлсэн. Тэгэхээр Библиэр үндэслэхээр ерөнхийдөө 4000-аас 3000 жилийн хоорондох юм гарч байгаа. За тэгээд Уэшер энэ тооцоогоо яаж гаргасан бэ гэхээр Адамаас Авраам хүртэл 2000 жил өнгөрсөн. За Авраамаас Есүс хүртэл 2000 жил. Есүсээс Уэшер буюу өөрийг нь хүртэл 1600 жил болсон гэж тооцоосон. Тэгэхээр энэ хүн өөрөө бол 1581 онд төрөөд 1656 онд нас барсан хүн байна. Тэгэхээр энэ хүний тооцоолоор ингээд бодоод үзэхээр 5600 жил. Энэ дээр мэдээж бүтээлийн тэр бусдыг нэмээд ерөнхийдөө 6000 жил гэсэн энэ тооцоог энэ хүн ингэж гаргаж ирсэн юм. Тэгээ энэ хүний гаргаж ирсэн тооцоо одоогоор ингээд Христ итгэлийнхэн ер нь дэлхийг 6-аас 7000 жилийн настай гэж үзэж байгаа энэ үзэл баримтлалын суурь болжээ.
За ингэж явж байхдаа ерөнхийдөө шинжлэх ухааны онол маань хизээнээс эхэлж одоо үүссэн бэ гэхээр 1700 оны дунд үед за геологийн эцэг гэж нэрлэгддэг Джеймс Хаттон гэдэг эрдэмтэн нэгэн жигд чанарын эсвэл адил үйл явцын гэсэн ийм гэж нэрлэгддэг ийм онолын үнд суурийг тавьсан юм байна. За энэ онолын ерөнхийдөө гол үзэл нь юу вэ гэхээр одоо явагдаж байгаа энэ байгаль дээрх голын урсгал, салхи одоо үед явагдаж байгаа шиг эртний үед ч гэсэндээ яг энэ байгаас шиг юм тогтсон хэлбэртэйгээр явагдаж ирсэн гэж үзээд энэ юу дэлхийн насыг тогтоохдоо дэлхийг өөрийг нь судлах хэрэгтэй юм байна. Дэлхийг өөрийг нь судлахын тулд чулуулаг буюу энэ чулуун давхруудын насыг тооцоолох ёстой юм байна гэсэн ийм санаа гаргаж ирсэн нь одоогийн энэ шинжлэх ухааны ерөөсө дэлхийн насыг тогтоох гол аргачлал болсон юм байна. За энэ хүний энэ 1700 онд гаргасан энэ одоо ерөнхийдөө адил үйл явцын онол гэж яриад байна л да. Монголоор тэгж нэрлэгдэж байна. Тэгэхээр энэ онолын гарсны дараагаас за 1800-аад онд Францын физикч Гонтио Пьопон гэдэг хүн юу гэж үзсэн гэхээр дэлхийн анхаа бол халуун хайлмаг байжгаад баг багаар хөрсөөр одоогийн яг энэ цардтас давхраг болтлоо 75 мянган жилийг өнгөрөөжээ гэж тооцоолоод ер нь дэлхийн нас 75 мянган орчим настай гэж үзсэн байна. За үүний дараагаас за бас нэг хүн юу гэсэн бэ 1899 онд Францын одоо физикч Жон Жоли гэдэг хүн давсан цаг гэдэг бас юм аргачлал гаргажээ. Тэгээ энэ хүн юу гэж үзсэн гэхээр ер нь голын урсаар дамжаад далаад жил болгон тодорхой хэмжээний наатар давс хоримтлагддаг. Энийг нь жилд хичнээн хоримтлагдсан бэ гэдгээр одоогийн далайн давслагыг хэмжиж үзээд тэгээд ерөнхийдөө юу гэж үзсэн гэхээр дэлхийн нас 80-аас 150 сая жилийн настай гэж ингэж үзсэн байна. За ингэж хэвэл тэр Джеймс Хаттоны гаргасан адил үйл явцын онол гэж яриад байгаа. Энэ онолыг Чарльз Лейл гэдэг одоо нэг юм геологч нь цааш улам боловсруулж хөгжүүлээд 1830 онд 30-аас 1833 оны хооронд геологийн зарчим гэдэг 3 ботнемыг гаргасан байна. Яг энэ адил үйл явц гэдэг онолыг бүр ерөнхийдөө бүр боловсруулад одоо олон нийтийн хүртээл болгосон. Тэгэхээр энэ номон дээр үндэслээд Чарльз Дарвин маань одоо хувьслын онолыг боловсруулсан болж таарч байгаа. Тэгэхээр энэ Джеймс Хаттоны гаргасан энэ адил үйл явцын онол гэдэг бол ийм чухал зүйл байна. 1896 онд Мэри Кюри гэдэг эмэгтэй өөрийн нөхөр Пьер Кюритайгаа хамт цацраг идэвхт элементийг нээсэн байна. Цацраг идэвхт элемент нь бүх бодис чулуулагуудад ургамал амьтанд байдаг юм байна. Энэ цацраг идэвхт бодис нь байхасаа гадна бас энэ нь өөрөө задардгийн байна гэдгийг нээсэн. Тэгэхээр энэ нээлтээрээ 1903 онд Нобелийн шагнал хүртсэн. За түүний энэ ажлыг Эрнест Рездорф гэдэг эрдэмтэн 1908 онд бүр илүү судлаад тэгээд энэ цацраг идэвхт бодисоос альфа болон бета гэдэг ийм задрал гардаг юм байна. Тэгэхээр энүүгээр дамжуул чулуулгын насыг тийм ээ газрын давхаргын насыг тогтоож болдгийм байх гэдэг арга гаргасан. Энэ аргачлалыг нь радио изотопын арга гэдэг юм. Тэгэхээр энэ удаагийн дугаартаа бол энэ радио изотоп гэдэг аргыг нь ярихгүйгээр харин тэр эхний адил үйл явцын онол гэдэг энэ онолынх нь ерөнхийдөө аргачлал болон зарчмын талаар товчхон дурдъя гэж ингэж бодож байна. За тэгэхээр бид нэр динозаврын насыг ер нь яаж одоо тогтооцсон бэ? Яагаад динозаврын насыг 150-аас 200 сая жилийн өмнө амьдарч ирсэн бэ? Тэгээ яаж тогтооцсон бэ гэдг нь бас сонирхолтой. Бид нар бол хүмүүс юу гэж үздэг вэ гэхээр энийг маш амархнаар ч юм уу нэг тийм асуудалгүйгээр тогтоосон гэж үзээд бид нар ер нь эргэлзээгээр хүлээж авдаг. Гэтэл энэ маань бас асуудал одоо юу гэдгийг яг ингээд шалгаад үзэхээр бас тийм эргэлзээтэй асуудал ихтэй байдаг юм байна. За тэгэхээр бид нар динозаврын кинон дээр сонсдог шүү дээ. Юурийн галуу, цэрдийн галуу энэ төрөйг ярьдаг тийм. За энэ нэршлүүд, ойлголтууд маань тэр Джеймс Хаттоны анх боловсруулад сүүлд Чарльз Лейлийн хөгжүүлсэн тэр геологийн зарчим гэдэг номон дээр одоо бүр онол болгон дэвшүүлэгдсэн энэ адил үйл явцын онол дээр үндэслэгдэн ойлголтууд юм байна. За жишээ нь одоо газрын давхаргаас динозаврын яс олдлоо гэж бодъё. Тэгэх юм бол тэр газрын давхаргаас олдсон динозаврын ясны газрын давхаргын дээд болон доод газрын давхаргыг эхлээд таамаглах юм байна. За энэ яг хизээ үүссэн давхарга вэ? За тэрний дараа тэр газрынхаа давхаргыг таамагласны дараа
Тэр динозаврын яс болон бусад амьтны үлдэц ясыг бас таамагладаг юм байна. За одоо хэдүүлээ энэ адил үйл явцтай онол гэдэг байгаагийн ерөнхийдөө зарчмыг нь жоохон танилцъя гэж бодож байна. За энэ зарчмаар бол юу гэж хэлж байгаа гэхээр адил үйл явцын онол гэдэг маань ерөөсөө урт удаан хугацаанд үйл явцад хэдэн сая тэрбум жилийн хугацаанд газрын давхарг үүссэн. Ингэж үүсэхдээ 50000 жилд 30 см-аар одоо голын ус болон салхины нөлөөгөөр үүссэн гэж үзсэн байна. Тэгэхээр одоо ингээд дэлхийн газрын давхрыг үзэхээр ерөөсөө 70-аас 30 км-ийн зузаантай байдаг юм байна. За хамгийн зузаан нь Гямлан уул орчимд, хамгийн нэмгэн хэсэг нь Далайн Ёроолд байдаг юм. Тэгэхээр сонирхолтой нь одоо манай Монгол орны байгаа энэ газар бол 40-50 км-ийн зузаантай гэсэн юм тооцоо гаргадаг юм байна. За энэ тооцоогоор үзэх юм бол тийм ээ 70 км-ийн зузаантай газрын давхарга адил үйл явцтай онолоор үзэх юм бол за 5000 жилд 30 см үүссэн гэж ингэж үзээд математик тооцоо гаргахаар ерөнхийдөө 1.7-оос 11.7 тэрбум жилийн нас гардаг юм байна. Тэгээ ингэж гаргасан энэ газрын давхаргыг энэ онол маань юу гэж үзэж байгаа вэ гэхээр 12 яг ингээд босоо хэлбэрээр дээрээс доошоо одоо энэ босоо хэлбэрээр нь 12 давхаргад хувааж үзсэн байна л да. Тэгээд ингэж хувааж үзэхдээ ерөнхийдөө түрүүний ярьжсэн тэр цэрдийн галав, Кембрийн галав, тэ Юрийн галав гэсэн тэр нэршлүүдийг ингэж өгсөн байна. За тэгээд энэнийг загвар болгоод одоо Америкт байгаа Гранд Каньон гэж газар байгаа тий. Маш дэлхийн хамгийн гүнзгий юу гэж явдаг. Гүн хавцал гэж явдаг. Зарим газараа 1.6 км-ээс 2 км хүрдэг. Тэгэхээр энэ Гранд Каньоныг энэ онолын геологчид юу гэж үзсэн гэхээр энэ бол маш том энэ онолын маань гол загвар юм а гэж авсан байна. За энэ загвар дээр үзэхээр юу вэ гэхээр тэд нэр хамгийн эхлээд архайн одоо давхарга гэж хамгийн доотлын давхаргыг авсан. Тэгэхээр архайн гэж авсан тэр давхаргад одоо ямар ч амьтны үлдэц яс олддгүй юм байна. Тийм учраас энэ үед яг н архайн давхарг үүсэж явах үед амьдрал үүсээгүй байсан гэж үзсэн байна. За үүний яг энэ архайн дээдлийн Кембрийн гэдэг давхар дээр хамгийн анхны шавж болон одоо энэ тэ бичил биетнүүдийн үлдэц олдсон байна. За тэгээ энэ үлдэцнээс дээшээ дахиад 6-аас 7 үеийн дараагаас одоо бидний ерөнхийдөө ичнээ танил болсон юрийн болоод цэрдийн гал буюу динозаврын яс олддог юм байна. За ингэж явсараад шин ирэн буюу одоо энэ одоогоос 2 сая жилийн өмнөхөөс анхны одоо мич гэх юм уу тий 2 хөл дээрээ явдаг энэ сармагчингийн үлдэц яс олдж байгаа учраас энэ үешлээд хүний өвөг эцэг энэ үед 2 сая жилийн өмнө үүссэн гэдэг энэ цаг хугацааг ерөнхийдөө энэ онол маань ингэж гаргасан юм байна. Газрын давхаргыг өөрөөсөө 12 хэсэг болгож хуваагаад тэр нь 5000 жил 30 см-ээр бий болоод хэдэн тэрбум жил өнгөрсөн. Тэрэн дээр нь үлдэц яс нь хаана байгаас шалтгаалаад ингээд үлдэц яс болоод газрын давхаргыг ингэж наслалтын ингэж гаргажээ. За энэ онол гарсны дараагаар их сонирхолтой нэг зүйл нь юу вэ гэхээр Библийн одоо дэлхийн үүссэн Эхлэл номын 1-2 дугаар бүлэг дээр үндэслээд нэмэлт тайлбаруудыг тухайн үе одоо зарим теологч нар гаргасан байна. За энийг товчхоох юм бол эхнийх нь болохоор өдрийн цаг үеийн загвар гэж ярьж байгаа. Тэр энэ дөр юу гэж хэлж байгаа гэхээр 24 цаг нэг өдрийг 24 цагаар бид нэр тооцож болохгүй. Яагаад гэхээр тэр Эхлэл номын дээр гарч байгаа 24 цаг гэдэг нь еврей хэлэн дээр юм гэдэг үг байт юм байна. Тэгэхээр юм гэдэг үг маань нэг талаараа 24 цагаас гадна бас цаг үе гэсэн утгыг агуулж байгаа гэж энэ эрдэмтэд зарим хүмүүс үзээд энэ 6 өдөр нь юу бэлэгдэл учраас 24 цагийн 24 цаг хэлээгүй харин бэлэгдлэр энэ 6 геологийн ирнийг нэрлсэн байх боломжтой гэж үзсэн байна. За энийг бол одоо өдрийн цаг үеийн онол гэж хэлж байна. За хоёрдугаарт нь болохоор ерөнхийдөө нөгөө орон зайн загвар гэж хэлж байна. Одоо яг энэ онолын даваа эхлэл 1-1, эхлэл 1-2 дахь ишлэлийн хооронд маш урт удаан хугацаа буюу хэдэн тэрбум жил өнгөрсөн. Эхлэл 1-1 дээр бүтээлийн эхэн болгож огторгуйг бүтээсний дараа эхлэл 1-2 дээрх гарч байгаа тэр эмх замбараагүй байдал хүртэл маш урт хугацаа өнгөрсөн гэж үзэж байна. За тэгээд тэр ялангуяа
эмх замбраагүй байгаа тэр нэглийн нэгэн хувьд бичигдсэн тэр зүйл бол бүтээлээс болж эмх замбраагүй байдлаар бүтээгдсэн биш. Энэ бол шүүлтээс болж эмх замбраагүй харанхуй байсан. За энэ онолын дагуу юу гэж үзэж байгаа гэхээр тэр нэгийн дараа хүнээс өмнө ерөнхийдөө дэлхий дээр сатан буюу одоо тэнгэр элчнэр амьдарж байгаа бурхны ирсийг тэрслээд тэгээ сатан болж хувирсны дараа дэлхий дээр шүүлт явагдсан учраас тэнд одоо нэгэн ойлоор гарч байгаа тэр эмх замбраагүй харанхуй байдал үүсчээ. Тэгээ энэний дараа эхлээд 1:28 дээр дүүргсэн гэдэг үгийг нь эхлэл дээр ч юм уу дахин дүүргэх гэсэн утгатай гэсэн тайлбар хийлээд тэгээд ерөнхийдөө юу хэлж байгаа гэхээр дэлхийг бол хэдэн тэрбум жилийн өмнө үүсгэсэн. Тэрний өмнө тэнгэр элчнэр амьдарж байгаа бурхны эсрэг гэрслээд шүүлт явагдаад тэрний дараа бурхан Адам болон хүн төрөлхтнийг дахин бүтээгээд дахин дэлхийг дүүргэсэн гэсэн ийм онол дэвшүүлсэн. Гэтэл тэр 1:28-аар гарч байгаа дүүргэх гэдэг үг маань яг их хэл дээрээ дахин дүүргэх гэсэн утга байхгүй болж таарсан. Тэгэхээр энэ хоёр онол маань Библиэр энэ одоо Библийн бүтээлийн тэр бүтээгдсэн зүйл дээр нэмэлт тайлбар маань одоо энэ геологийн тэр эрен гэж яриад байгаа адил үйл явцын онолын гарсны дараа Библиэлд нэмэлт тайлбар болгосон ийм одоо нэмэлт тайлбар буюу бүтээгдсэн адил үйл явцтай онолтой нийцүүлэх гэж оролцсон одоо ийм юм болж таарч байна гэж хэлж байгаа. Эхний тэр ярьж байгаа дэлхийн насыг одоо тогтоосон тэр адил үйл явцтай онолын маань зарчим нь юу вэ гэхээр сая товчхон та бүхэн бас ойлголт авсан баг тийм ээ. Газрын давхарг 5000 жил 30 см ингэж бүрэлдсэн учраас тэгээд энэ нь хэдэн тэрбум жилийн турш баг багаар үүссэн гэж үзсэн. Тэгээд сая түрүүний хэлсэнчлэн Америкийн тэр байгаа Гранд Каньон гэдэг тэр гүн хавцал энэний гол загвар болно гэж үзээд загвараа барьж очиод тэрнтэй ингээ харьцуулж үзчихээ л дээ. Тэгэхдээ асуудал гарсан. За ямар асуудал гарсан бэ гэхээр ерөнхийдөө энэ адил үйл явцын онолоор бол газар ингээд 30 маш урт хугацаанд нэг давхарг үүсээд тэр хооронд тэр давхарг маань илэгдээд, эвдрээд, ухагдаад тэрний дараа дахиад хэдэн сая жилийн дараа дахиад нэг давхарг үүснэ гэж үзсэн. Тэгээд тэдний ойлголтоор бол Гранд Каньоноос маш их эвдэрсэн, ухагдсан ийм давхарг гарах ёстой байтал Гранд Каньоныг ингээд давхрын үзтэл ерөөс ингээд тэр тэгш бүх тэр давхруудын параллел байж л дээ. Тэр энэ яагаад чухал вэ гэхээр одоо адил үйл явцтай онол гэдгийг одоо онолоор авч үзэх юм бол хэдэн сая жил болсон газар заавал эвдрэлтэй тийм ухагдсан байдалтай болох ёстой юм байна. Гэтэл тийм биш. Энэ тэгш параллел олдож байгаа нь газрын давхар тийм урт хугацаанд биш. Маш богино хугацаанд үүссэн гэдэг ийм одоо баримтыг харуулж байгаа бас нэг зүйл болж байна. За хоёрдугаар тэр 12 давхарг болгосон гэж хэлсэн тийм газрыг ингээд босоо чиглэлээр. Гэтэл нэг Гранд Каньоноос нь яг ийм тэр 12 давхарг ерөөсөө олдоогүй. Ерөөс нь хитгэн давхарг илрээд бусад давхарг нь одоо дэлхийн өөр хаанаас Гранд Каньоноос гадна өөр хаанаас ч ийм 12 давхарг илрээгүй. Харьцуулалтын дараа ерөнхийдөө юу гэж үзсэн гэхээр за би энэ дэвшүүлсэн энэ таамаглалаас эхлүүлсэн энэ завгар маань хувьслын онолын шинэлэг гой санаа болохоос биш яг чулуулгын бодит насыг тодорхойлохгүй байна гэдэг дээр тэд нэр ирсэн байна. За ингээд бас нэг сонирхолтой юм гэхээр одоо геологчдын нэг гайхуулсан үйл явдал болсон байна яг энэ үед. Тэгэхээр 1980 оны 5 сарын 18-нд Америкийн одоо баруун эрт байдаг Хелнс гэдэг галтуул дэлбэрчээ. Тэгэхээр энэ галтуул маань дэлбэрэхдээ Хирошима тайсан атом бөмбөгөөс 34,000 дахин одоо их хүчтэйгээр дэлбэрсэн юм байна. Тэгж дэлбэрэхдээ илс болоод шороо маш их ус бориглоод тэгэд тэр дэлбэрсэн уулынхаа арт талд ерөөсө газрын цоошин давхаргыг үүсгэсэн. Ингэж үүсгэхдээ за нөгөө адил үйл явцын онолоор бол газар ялангуяа Гранд Каньоныг юу гэж үзэж гэхээр 1.7 тэрбум жил за магадгүй 1800 сая жилийн турш одоо баг багаар ингэж одоо давхар маань үүссэн гэж үзжээтэл энэ галтуулнаас уулын одоо тэр дэлбэрэлтээс болоод ерөөсөө яг Гранд Каньонтай адилхан газрын давхарг тэр гүн гууж алхахыг хэдхэн өдрийн дотор үүсгэсэн баг. Тэгэхээр энэ геологчдыг үнэхээр алмаар болсон. За энэ үүнд алмаар болсон гэхээр тэдний нөгөө нэг одоо адил үйл явцын тэр онол том цохилт өгсөн баг.
олон тэрбум сая жилийн дотор үүссэн ингээд. За нөгөө талаараа тэр Гранд Каньоноос тэр давхруудыг ингээд тэр радиоизотоп гэдгийн одоо аргаар ингэж судалж үзтэл тэдний одоо үзлэр бол тэ хамгийн доор байх ёстой хөгшин давхарга нь хамгийн дээр залуу давхрынхаа дээрээс хүртэл илэрсэн баг. Тэгэхээр энэ бол логик зөрчилт болж байгаа тийм. Хэдэн сая тэрбум жил үүссэн газрын давхарга нь хамгийн дээдлийн одоо залуу давхрынхаа дээр гараад ирнэ гэдэг бол энэ тэр онол бол бас ингээ яг бодит байдал дээр газрынхаа давхраар ажиллахгүй болж таарч байгаа юм л да. За ингээд байж итэл бас нэг одоо энэ онолд цохилт өгж нөгөө талаараа дэлхийн илүү залуу юмаа гэсэн нэг тийм нотлогоо өгсөн нэг баримтыг дурдъя. За тэгэхээр энэ 1980 онд одоо Америкийн физикч геологч Роберт Джентро гэдэг хүн дэлхийн нас геологийн хөгжил тэр цацрагийн одоо задарлын талаар ерөөдөө одоо илүү судалгаа хийж тайлбар өгөхөөр судалгаа хийж итэл нэгэн санамсаргүй зүйлийг нээсэн. За энэ юу вэ гэхээр энэ боржин гэж нэг чулуу байдаг юм байна. Энэ газрын давхаргыг яг геологийн тэр эренг хувааж байгаа. За геологийн шугам болгож тэр адил үйл явцтай онол дээр хамгийн гол одоо тэдний барьж авч байгаа гол чулуулах нь боржин чулуу юм байна л да. Хамгийн хөгшин, хамгийн эртний боржин чулуулга бол боржин гэж үзэжсэн. Тэгвэл энэ эрдэмтэн Роберт Джентро тэр боржин чулууг одоо 1000 дахин том өсгөөд тэр боржин чулууны тэр хуудас давхарга болгоныг ингэж харж итэл тэндээс нөө олцсон мөлий бөөрхи хээнүүд илэрчээ. Тэгэхээр энэ хээнүүд маань полоны гэдэг одоо энэ цацраг өдөрт элементийн задарлаас үүсдэг юм байна. За энэ задрал нь яагаад чухал вэ гэхлээр энэ полоны гэдэг энэ химийн элемент нь боржин чулуун дотор ерөөсө 3.1 минутанд л оршоод тэгээд задарддаг юм байна. Мэдээж энэ задарлын талаар жоохон тайлбарлах хэрэгтэй. Тэгэхээр энэ задрал нь хагас задрал гэж хэлдэг юм. За одоо жишээ нь энийг юу гэж ойлгох вэ гэхээр нэр полоны гэдэг бодис маань 100% байж хагаад 3.1 минутанд 50% нь задраад өөр элемент болж хувирдаг юм байна. За энэ мэтчлэн 3.1 минутанд 100% нь 50% нь задраад дахиад 3.1 минут өнгөрсний дараа үлдсэн 50% дахиад 50% нь задраад энэ мэтчлэн ингээд задарсаар хагаад хагийн дараа гэхэд тэр полоны гэдэг бодис тэр боржин чулуун дотроос бүр ажиглахдаггүй болдго юм байна л да. За энэ яагаад ийм одоо сонирн болж таарж байгаа вэ гэхээр адил үйл явцтай онолын маань одоо гол тэр зарчим нь юу гэж үзэж байгаа гэхээр дэлхийг эхлээд халуун хайлмаг байж байгаад баг багаар хөрсөн гэсэн ийм үзэлтэй байж. Тэгтэл тэдний нөгөө яг гол одоо юу тулгуур болж авч ирсэн боржин чулуу маань хамгийн хөгшин настай гэж үзэж ирсэн боржин чулуу маань хэрвээ хайлмаг байдалтай байж байгаад хөрсөн байх юм бол одоо энэ яриад байгаа полоны гэдэг химийн элемент маань халуун шингэн дотор ерөөсө хадгалагддаггүй байдсан юм байна. Тийм учраас энэ полоны гэдэг энэ элемент тэр боржин чулуун дотор байж байгаад задарсан байна гэдэг нь ийм хоёр таамаг болж байгаа. Нэгдүгürt за хэрвээ боржин чулуун яг хөө ингээд юу байж болно тийм ээ. Хайлмаг байсан байж болно. Гэхдээ 3.1 минутаас өмнө хатуурсан байх ёстой болж таарж байгаа юм л дээ. Тэгэхээр нэг өсөндөө одоо боржин чулуу маань газрын давхаргт ерөөсөө хэдэн зуун километрийн давхаргыг үүсгэж өршдөг тийм чулуу юм. Тэгэхээр энэ хэдэн зуун метр давхаргыг үүсгэж байгаа тэр чулуу халуун хайлмаг байж байгаад 3.1 минутаас өмнө хатуурах ямар ч боломжгүй гинэ. Агшаасан будаанаас хурдан хөрсөн болж таарах гэдэг юм л. Тэгэхээр энэ боржин чулуу маань ямар ч халуун хайлмаг хэлбэрээр байж байгаад хатуурсан гэдгийг энэ хүний энэ судалгаа J3-ийн энэ полоныгийн задрал бол ингэж илэрхийлсэн. Тэгээ үүнээс үүсээд ерөнхийдөө энэ J3 гэдэг энэ эрдэмтэн юу гэж үзсэн гэхээр боржин чулуу анханасаа хатуугаар бий болсон байна. Хатуугаар бий болохдоо энэ ерөөсөө 10,000 жилийн л настай байх боломжтой. Тэрнээс илүү одоо хөгшин байх ямар ч боломжгүй маа гэсэн ийм баримтыг гаргасан байна л да. Тийм ээ. Яг эрдэмтэн тухайн чулуулгыг газрын давхрын чулуулгыг судлаад гаргасан эрдэмтний одоо ийм баримт болж таарж. Дэлхийн насыг бүтээлийн талаас нь судлах бүтээлийн шинжлэх ухааны нийгэмлэг гэсэн ийм эрдэмтдийн багууд ерөнхийдөө гарч дэлхийн насыг одоо олдоо болтол ингээд судалж байгаа юм. За би энийг ингэж ярьж байгаа шалтгаан нь юу вэ гэхээр бид нар динозавртай холбогдохдоо динозаврын насыг 200 сая жил 170 сая жил гэж ярьдаг нь бол анханасаа ерөнхийдөө тэр Томас Хаттон гэдэг геологчийн гаргасан адил үйл явцын онол гэдэг тэр онол дээр үндэслэгдсэн
таамгаас эхлэлтэй загвар болж таарад. За тэгээ газрын давхаргыг тийм ээ 5000 жил 30 см-ээр одоо бүрэлдэн багаар бүрэлдэн бий болсон гэтэл энэ яг газрын давхарга дээр очиж судалгаа хийтэл газрын давхарга нь тэдний тэр онлын дагуух зарчмуудыг дэмжээгүй. Харин эсрэг тэднээс одоо залуу илүү дэлхий бол илүү залуу илүү гинтийн нэг дор үүссэн одоо ингэж батлагдсан маш тарж байгаа. Яг одоо энэ Роберт Джентригийн гаргасан энэ боржин чулууны энэ зүйл бол одоо болтол эрдэмтэд ерөнхийдөө жоохон хойшин тавиад одоо хувьслын онолыг дэмждэг эрдэмтэд гэсэн үг л дээ. Хойшин тавиад энийг маргаантай сэдвгээд дахиад судлах хэрэгтэй маа гэсэн байдлаар ер нь жоохон хойшоо тавиад байгаа юм байна. Өнөөдөр ингээд ярьсан зүйлийг маань ингээд та бүхэнд баг зэргийн жоохон юм ойлголт өгсөн байх гэж бодож байна. Тэгэхээр дэлхийн насыг бол бид нэр ямар ч үсэн хэдэн тэрбум жилийн настай динозавр хэдэн сая жилийн өмнө амьдэрсэн гэж үзэж байгаа ч гэсэндээ яг энэ онол маань тэр чулуулгын газрын давхарга зарим чулууны тэр дотоод бүтцийг нь харахаар энэ юусоо таарахгүй болж таард юм байлээ. Харин эсэргээрээ дэлхий харьцангуй залуу гэдэг баримтыг илүү харуулдаг юм байлээ. Тэгэхээр бид нэр итгэгч нарын хувьд тийм ээ одоо Библиэд ирэх 6 өдрийг хэдэн 90-ээр ч юм уу хэдэн тэрбум жилээр биш харин яг 24 цагаар тооцоож үзсэн ч гэсэндээ энэ бол газрын давхарга болоод гаргаж байгаа энэ насжилттай бол ямар ч зөрчилдгүй маа гэж одоо зарим эрдэмтэд хэлдэг ийм баримтыг та бүхэн бас мэдэж аваасаа гэж нэг товчгоо юм хуваалцлаа. Тэгээд энэ хүртэл хамт байсанд баярлалаа.